Сандаг сүрэн төлөөлөгч асуулт санал. За өдрийн төргийа. Төрөүний чуулганаар миний санаж байгаагаар бол бүтээн байгуулалтын ажлуудын талаар нэлээд дэлгэрэнгүй мэдээллүүд орж ирсэн байсан. Сая бол давчилсан байна. Хэтэрхий давчилж. Тэгээ би одоо дэлгэрүүлж хэдэн зүйлийг бас асуух нь зүйтэй юм болов уу гэж бодож байна. Нэгдүгээр бидний мөрийн хөтөлбөрт нэлээд том зүйл болоод тусгагдсан байгаа энэ нийтийн тээвэр болоод одоо том хөрөнгө оруулалтуудын ажлууд байгаа шүү дээ. Одоо метроны асуудал байна, BRT-гийн асуудал байгаа. За тарамгай төсөл байна. Энэ төслүүдийн явцын талаар кабель кар байна. Тэгээ энэ төслүүдийн явцын талаар нэг тодорхой мэдээллүүдийг ямар хөвтэй хэрхэн явж байгаа талаар мэдээллүүдийг даваадлаа дараагаас нэмж тодруулах зүйтэй болов гэж бодож байна. За хоёрдугаар барилгачлалтын төслүүд байгаа. Ханы материалын орчин, баян өшөө орчин болон за сэлб орчмын барилгачлалтын ажлууд дээр хэрэгжилт хэрэг байгаа талаар товч хуваар нь иргэдэд ойлгомжтой байдлаар нэг хэлээд өгөөч. За 3 дугаарт том бүтээн байгуулалтын ажил ярихын наан өвлжилттэй холбоотой чухал хэдэн асуудлууд байгаа. Түүн дотор энэ басаадны ажлын талаар бид нэлээд том төлөвлөгөө ярьж одоо мөрийн хөтөлбөрт тусгасан байгаа. Энэ ажил маань сүүлийн үед сургаггүй болчиход байх юм. Энэ чиглэлээр ажлууд ямар байгаа талаар хэлээч. За дөрөвт нь би байнга ярьж байгаа та энэ явган замын бодлогын асуудал. Замын хөгжлийн газар дээр явган замын бодлогоо гаргаж бидэнд танилцуулаач. Дан автцаам яриад байх юм чинь хамгийн чухал зүйл болж байгаа. Одоо дэлхийн хотуудын үндсэн чиглэл бол явган хүн дээрээ илүү их тогттой зорчих нөхцөл байдлыг бий болгоё гэдэг энэ бодлогоороо явчаад хахад бид өнөөдөр автцаамтайгаа ганцхан зууралцаар байгаа байхгүй. Тэгээ өнөөдөр яг төв шуудан орчин ч юм уу ингээ явган замууд шинжилгүүд хийгдэж байна. Үүнээс цаашаага одоо ямар байдлаар явган замын бодлого явахын одоо байгаа маршрутаасаа илүү бид хаагур ямар байдлаар явган зам дээр хөрөнгө оруулалтууд оруулах гэдэг энэ талаараа бас нэмэлт мэдээлэл өгөөч гэсэн ийм хэдэн асуулт байна. Түүний дараа бас нэмж хэлэх хэдэн саналуд байна. За энийгээ дараагийн юм дээр цаг дээр авъя. За сандаг сүрэн төлөөлөгчийн асуултанд хариулъя. Даваа талаа засаг даргын орлогч. За сандаг сүрэн төлөөлөгчийн асуултанд хариулъя. За нэгдүгээр асуулт нийтийн тээврийн томоохон бүтээн байгуулалтын ажлын явцын талаар товч мэдээлэл. За метро төслийн хувьд болохоор тендер нэгдүгээр үе шатыг бол хаацсан. За хоёрдугаар үе шатн дээр санхүүжилттэй холбогдлолтой олон улсын зээл хэлцээрийг эцлэх шаардлагатай байж байгаа. Тэгээд өнөөдрийн байдлаар бол Улаанбаатар хотод эдийн засгийн форумын эхний өдөр хилцүүлэг болж байна. Үүн дээр бас олон улсаас JP Morgan гэдэг метроны төсөл дээр банкар одоо холбогч банкар тодорсон байгууллага мөн эхний хилцээр хийгээд байгаа Их Британий гадаадын экспортын зээл олгогч байгууллага буюу UKF, тэгээ Францаас BPI гэдэг бас экспортын зээл олгогч байгууллагууд Улаанбаатар хотод хүрэлцэн ирж эхний шатны хөрөнгө оруулалтын бол хилцээрүүдийг бол хийж байгаа, ярилцж байгаа. Тэгээд 2024 оны 25 оны 4-р улиралдаа багтаагаад ер нь бол хөрөнгө оруулалтын асуудлыг эцэлж юуг метроны төслийн 2-р үе шатны тендерийг зарлаж шалгуулалтыг гүйцэтгэх нэ гэсэн төлөвлөгөөтэй бол явж байна. За тэзүү болон байгаль орчны төлөв байдлын үнэлгээнүүд бол эцлэгдсэн. За хөрөнгө оруулалтын ажил шийдэгдчихвэл бол гараанаас гарахад бэлэн байж байгаа. За тарамбай төслийн хувьд болохоор 1-2 дугаар шугамын тэзүү болон байгаль орчны төлөв байдлын үнэлгээнүүд бол батлагдаж мөн зам тээврийн хөгжлийн дэрэгдэх, зам тээврийн яамны дэрэгдэх шут зөвлөөр орж батлагдаж бол дууссан. За мөн хөрөнгө оруулалтыг бол 2024 оны 25 оны 4-р улиралд багтааж бол шийдвэрлэх шаардлагатай байж байгаа. За туулын хурдны замын хувьд бол тендер амжилттай нээгдэж одоо гомдлын хугацаа энэ 7 хоногоор бол явж байгаа. Тэгээд эх 7 хоногоос бол гомдол хэрвээ гарахгүй тохиолдолд шалгарсан байгууллагатай гэрээг байгуулж бол бүтээн байгуулалтын ажлыг бол туулын хурдны зам дээр бол эхлүүлнэ. За тойрог 1-р замын хувьд болохоор тэзүү мөн зам тээврийн хөгжлийн төвөөр батлагдаж зам тээврийн яамны дэрэгдэх шинжилгээ ухааны технологийн зөвлөөр орж бол зөвлөмжүүдээ авсан. За тэгээд засгийн газраас болохоор нийт 920 сая $20 хөрөнгө оруулалт шаардлагатай гэсэн бол тэзүүгээр гарч ирсэн. Тэгээд үүнээс 15%, 85%-аар салгаж 85% дээр нь бол засгийн газрын баталгаагаар бол гадаадын экспорт Exim банкнаас бол
урт хугацааны нэн хөнгөлөлтөй зээлийг авч бол төслийг хэрэгжүүлнэ гэдэг төлөвлөгөөтэй явж байгаа. Тэгээд засгийн газараар орж засгийн газрын баталгаа авах асуудал бол дэмжигдээд их хурал дээр бол өргөн баригдаж байгаа. За ингээд амжилттай хүрээ засгийн газрын баталгаа авах юм бол 8 дугаар сард бол EPC дээр нэмэх нь F хөрөнгө оруулалттай тендерийг аль биесээр зарлаж бол тойрог 1-р замын бүтээн байгуулалтыг эхлүүлнэ гэсэн ийм төлөвлөгөөтэй явж байна. Томоохон төсөл хөтөлбөрийн хувьд за орон сууцнуудын төслийн хувьд болохоор Сэлб хотын төслийн бүтээн байгуулалт бол 1-2 дугаар багцын бол гэрээ байгуулагдаж бол газар шороо төслийн бэлтгэл арга хэмжээ бол өнөөдрийн байдлаар бол эхлээд байгаа. За 1-р багц 2-р багцын хувьд болохоор газар чөлөөлөлтийн ажил бол одоо 8хан нэгж талбарт бусад ажлууд бол гүйцэтгэж дууссан. За ингээд бол одоо эхний 2 багцын компани бол ингээд бэлтгэл ажил эхлүүлээд ажилд орж байгаа. За ханы материалын орон сууцлалт төслийн хувьд болохоор бол нээлттэй сонгон шалгуулалт уралдааныг болохоор хуулийн дагуу бол зарлалцсан хугацааг үүж байгаа. За томоохон бүтээн байгуулалтын хувьд бол ийм байна. За явган хүний 4-р асуултанд хариулахад явган хүний замын хувьд бол энэ жил Улаанбаатар хотод бол 59 км бол хуучин байсан явган замыг шинэ чулуун автангаар шинчлэх ажил бол гүйцэтгэж байгаа. Нийт түрүүн танилцуулсан 39% бол гүйцэтгэлтэй явж байна. За 2040 он гэхэд бол ерөнхий төлөвлөгөөгөөр бол явган замыг нийт 2199 км болгож нэмэгдүүлэх юм төлөвлөгөөтэй. Одоогийн байдлаар бол Улаанбаатар хотод бол 584.6 км бол явган зам бол байгаа. За тэгэхээр энэ 2040 он хүртэл энэ 2199 км явган замыг бол жил болгон хөрөнгө оруулалтын төлөвлөгөөнд суулгаж үе шаттайгаар хэрэгжүүлээд явна гэж ингээд төлөвлөд ажиллаж байна. За үйлчлэлтийн бэлтгэл ажил болон Пассатны холбогдлолтой асуултанд Батцорог ерөнхий менежер хариулъя. Захирагчийн ажлын алба нийслэлийн ерөнхий менежер Батцорог. За мөрдөн өглөөний мэнд хүргэе. За энэ жилийн дулаалгын явц бас ямархуу байгаа талаар бас тодорхой бас мэдээлэл өгье гэж бодлоо. За Улаанбаатар хотод нийтдээ 117 барилгын блок барилгын дулаалгын ажлыг бол энэ жил хийж байна. За захирагчийн ажлын албан дээр 20 блокийн тендерийн ажлыг шалгаруулад дуусж байна. За дүүргүүд рүү энэ жилээс хавуулаад дулаалгын ажлын мөнгийг шилжүүлсэн байгаа. Дүүргүүд нийтдээ 97 блокийн тендер шалгуулалтын ажил хийгдэж байна. Тэгэхээр энэ жил бол яг өнөөдрийн байдлаар 117 блокийн байшингийн дулаалгын ажлууд хийж байна. За ер нь он дуустал бид нар бол энэ жил 205 блок байшинг дулаална гэсэн юм тооцоо судалгаатай явж байгаа. За мөн Германы хамтын нийгэмлэг олон улсын байгууллагын санхүүжилтээр 18 сая евро, за барилга хотголтын яамны 8 сая евро, захирагчийн ажлын албан дээр 6.5 сая евро гэх нийтдээ 32.5 сая еврогоор Улаанбаатар хотын дулаалгын ажлыг 1077 блоктор дулаалгахаар бид нар 2022 оноос 27 оны хооронд ийм төслийн ажил хэрэгжиж байгаа. Тэгэхээр цаашдаа энэ улаалгын ажлыг бол эх жил болон тэрний дараагийн жил бол бүрэн дуусгана гэсэн юм тооцоо судалгаатай байгаа. Ингэж дулаарснаар Улаанбаатар хотын дулааны алдагдал буюу дулаан алдалтны 67 ккал цагаар бол буурна гэсэн тооцоо судалгаатай явж байна. За баярлалаа. Сандаг сүрэн төлөөс тодруулчихсан хөө. Тодруулга. За фасадны асуудал дээр би Батцорог төлөөлөгчөөс бол тэр дүүрэг хороо болгоноор байрууд дээр хэрхэн хийгдэх гэж байгаа талаар тайлбарыг дараагийн хурлаар авъя. За энэ удаагийнх дээр бол ингээд ерөнхий мэдээллүүдийг сонслоо. Энэ маш их ирж байгаа гомдол саналын дагуу. За явган замын нөхцөл байдлыг бид мэдж байгаа. Ер нь сайн хийгдэж байгаа. Сүүлийн хийгдэж байгаа замын материалууд энэ төр дээр бол өөрчлөлт орцсныг бид харж байна. Гол нь одоо иргэдийн хурал дээр дараагийн удаа даваадлаа дарга бидэнд яг явган замын барьж байгаа төлөвлөлт ямар байгаа юм бэ? Энэ чиглэлээр зорчих хөдөлгөөнийг хэдэн хувиар яаж нэмэгдүүлэх бодлого урьж байгаа, хаагур ямар чиглэлээр явган замуудыг өргөтгөхийн энэ чиглэлийн төлөвлөгөөгөө ижүүрэн гаргаж танилцуулах шаардлагатай байна. Энэнийг одоо иргэдийн хурлаар ярилцаж бид санал дүгнэлт гаргаж ярих нь зүг болов уу гэж бодож байна. За даваа талаа төлөөлөгч хариулъя. Санал юм байна гэж ойлгосон. Дараагийн урал дээр танилцуулах иж үрэн төлөвлөгөөг. За. Сандаг сүрэн төлөөлөгч ер нь одоо нийслэлийн иргэдийн хурал дээр 3 ажлын хэсэг гарцсан явж байгаа. Тэрний нэг ажлын хэсэг нь Бадарсан төлөөлөгчөөр ахлуулад Улаанбаатар хотод 2040 он хүртэлх ерөнхий төлөвлөгөөнд
уялдуулаад 28 он хүртэлх одоо энэ бүтээн байгуулалтын ажлуудыг хэрхэн яаж эренбэлж оруулж байгаа вэ гэдэг энэ одоо асуудлыг танилцуулах юм. Тэгээ энэ дээр бол явган зам орж байгаа. Дугуйн замын бүтээн байгуулалт орж байгаа. За ногоон байгууламж орж байгаа. Авто замын зогсоол орж байгаа. Гэрлэн дохиотоо уулзуураар явган үнийг гүүрэн болон нөхөн гарцыг хаана хэрхэн яаж төлөвлөж болох вэ гэдэг зөвхөн 28 он хүртэлх төлөвлөлтийн ерөнхий дур зургийг одоо эренбэлж гаргаж ирэх ийм ажлын хэсэг байна. Ингээ энэ ажлын хэсэг бол дараагийн одоо ээлжид бус хуралдаанаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд танилцуул. Тэгэхээр таны хүсэж байгаа одоо мэдээллүүд бол бадарсан төлөөлөгчийн гаргаж байгаа ажлын хэсгээр орж ирнэ гэсэн би бол ийм хүлээлттэй байна. За хоёр дахь ажлын хэсэг бол би одоо мэдээлэл дээр хэлэхгүй бол болохгүй. Батцог төлөөлөгчөөр ахлуулсан ажлын хэсэг ажиллаж байгаа. Энэ бол Улаанбаатар хотод скутер, мопедны хэрэглээ, явган үний зам дээр дураараа тавьдаг, явган үн зорчих боломжийг хаадаг, дээр нь зам тээврийн хөдөлгөөнд дураараа оролцдог, насан туршаагүй хүүхдүүд тэнд одоо зам тээврийн осолд өртөх, амь эрсдэх юм эрсдэлтэй байгаа учраас энэ ажлыг Улаанбаатар хотод цэгцлэх, хөдөлгөөнийг өрнүүлэх зорилготой ажлын хэсэг байна. Тэгээ ажлын хэсэг бол санал дүгнэлтэд боловсруулсан. Энэ удаагийн хурлаар оруулж амжаагүй. Мөн дараагийн хуралдаанаар бол оруулж уг асуудлыг одоо хилцэж ингэж явахаар бол төлөвлөгөөтэй байна. За гурав дахь ажлын хэсэг бол одоо санал болгож байгаа ажлын хэсэг бол Улаанбаатар хотод иргэдээс ирж байгаа бас их санал хүсэлтэй. Тэр нь юу вэ гэхээр ерөөсөө орой үдш ийм автомашины дуу чимээ өндөр ийм гүшийдэлтэй машинууд орилоод байдаг. Тэгээ нялх нойтон хүүхдүүдтэй хүмүүс хүүхд нь орилоод сэрждэг. Эсвэл нэг хөгшин настай хүн нэг сайхан амраад унтчихэтэл ойролцоох хүүхдүүд нэг дрифт хийгээд эсвэл нэг байктай хүүхдүүд нөгөө байкаа ангинуулаад яваад байдаг. Энэ дууны хязгаарлалтыг замын хөдөлгөөний дүрм заасны дагуу зохион байгуулах ажлын хэсэг байгуулагдана. Өнөөдөр энэ ажлын хэсгийг бол би бүлгүүдэд хинээр ахлуулах уу гэдэг саналаа өргөссөн байгаа. Өнөөдөр энэ иргэдийн хурлаар бас санал хураалт явуулаад энэ ажлын хэсэг гараад ирэх одоо хуралдаанаар уг асуудлыг танилцуулнаа. За ингээд сандаг сүрэн төлөөлөгчийн асуултанд хариулж дууслаа.